За юу түрүүн бас банк орооны дараа банк орооныхаа гишүүдэд бас талархал илэрхийлье. Тэг өнөөдрийнхөө банк орооны хурлаар Монголын шинжлэх ухааны салбар, за инновац технологийн салбарын өнөөгийн нөхцөл байдал цааш та авч хэрэгжүүлэх ямар арга хэмжээ байгаа гэдэг талаар мэдээлэл сонсох ийм одоо цаг олгосонд гүн талархал илэрхийлье гэж бодож байна гэдэг нь. За ингээд би яг ерөнхийдөө гишүүдтэй банк орооныхоо гишүүдэд энэ шинжлэх ухааны инновац технологийн салбарын хөгжил цааш та авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай ингээд юм маш дэлгэрэнгүй презентац мэдээллүүдийг одоо ингээд тараасан учраас мэдээлэлтэй жаахан товчлоод хийчихье гэж бодож байна. Тэгээд энэ презентац болон энэ та бүхэн төрөгдсөн мэдээлэлтэй холбоотой асуудлууд руу илүү одоо хариулах нэг зүйтэй болов уу гэж бодож байна. За өнөөдрийн байдлаар төрийн болон хувийн хвшлийн эрдэм жижилгээний байгууллага, эрдэм жижилгээний байгууллагын зэрэглэлт хамаарах нийт одоо дэд боловсрол ороод 71 одоо байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. За эдгээр байгууллагад нийт 5000 одоо 85 судлаачтай ажиллаж байгаагийн 26.5% нь эрдэм жижилгээний үндсэн ажилсад байна. За үүнээс ажиллахсдын одоо 719-ийг 53.2% нэмэгтэйчүүд 630-ийг 46.7% нэмэгтэйчүүд байна. За яагаад ингэж ер нь энэ тоог одоо хэлэх болж байгаа юм бэ гэдэг бас та бүхэнд нэг 3 слайдыг харьцуулж харуулъя гэж бодож байна. За ингээ Монгол улсын ер нь нэг 3 ийм үзүүлэлт одоо шинжлэх ухаанд байдаг юм байна. За энэ ямар 3 үзүүлэлтүүд байдаг вэ гэхээр одоо 1 сая хүнд ногдож байгаа эрдэмтдийн эрдэм шинжилгээний ажилчдын тоо. За энэ дээр та бүхэн анхаарлаа хандуулчаасаа гэж бодож байна. За ингээд дотоодын нийт бүтээгдэхүүнд судалгаа хөгжүүлэлтүүдийн зарцуулж байгаа зардал. За ингээд судалгаа хөгжүүлэлтүүдийн зардал нь нэг хүнд ногдох нь Америк долларор гэдэг нэг ийм 3 үзүүлэлтүүдийг ер нь шинжлэх ухааны хаа одоо гол 3 үзүүлэлтүүд гэж улс орнууд одоо авч явдаг юм байна. За ингээд манайх бол үндсэндээ 1 сая хүнд бол 374 хэн одоо эрдэм шинжилгээний ажилтнууд одоо ногдож байна гэсэн үг. Үндсэндээ бол одоо Орсын албаны улсаас даруй одоо эн чинь хэдүү 20 хэд дахин 24 5 дахин баг гэсэн үг. За ерөнхийдөө улс орнууд бол 1 сая хүнд нэг 2000 орчим одоо эрдэм шинжилгээний ажилтнуудтай болж иж одоо тодорхой шинжилх ухаан хөгждөг гэдэг нэг ийм ерөнхий хандлага байдаг юм байлээ. За тийм учраас бол бид нар улс орнуудын хамгийн доотлын одоо улс орнуудаас даруйд одоо баг үндсэндээ 6 дахин одоо баг эрдэм шинжилгээний ажилтнуудтай байна гэдэг эндээс та бүхэн харах болов уу гэж бодож байна. За хоёрт нь бол энэ судалгаа хөгжүүлэлтийн зардал буюу R&D-ийн зардал дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хуваар бол манайх 1% ч өрөхгүй. Манай одоо дотоодын нийт бүтээгдэхүүн өнөөдөр төгөргөөр илэрхийлэхэд бол 40 их найд төгрөгний дотоодын нийт бүтээгдэхүүн байгаа. За энэтэй харьцуулахад бол бид нар уг нь бол засгийн газрын мөрийн хөтөлбөр болон алсын хараа 20-50 дээр бол дор хаяж дотоодын нийт бүтээгдэхүүний 2% одоо баггуугаар энэ хөрөнгө оруулалт санхүүжилтийг шинжлэх ухаан зарна гэж хэлжсэн боловч өнөөдөр одоо 0.1% төрөхгүй ийм судалгаа хөгжүүлэлтүүдийн зардлыг төр хувийн хвшил нийлээд ийм зардал одоо байна гэж хэлж болно. За ингээд судалгаа хөгжүүлэлтийн зардлыг нэг хүнд ногж байгаа Америк долллараар бол бид нэр ердөө л 3 доллар 3.4 доллар өрөхгүй одоо ийм үзүүлэлттэй байна. Тэгээ яг ийм 3 үзүүлэлттэй байхад бол одоо бид нэр шинжлэх ухааныг хөгжүүлэх тухай за шинжлэх ухаанаас одоо одоо улс орнуудын хөгжил дэвшлийн шаардлагатай байгаа судалгаа шинжилгээнийг шаардах чанартай судалгаа шинжилгээ шаардах гэдэг бол их тийм хүнд одоо юм зүйл юм байна гэж харагдаж байгаа маа. За ингээд ерөнхийдөө өнгөрсөн хугацаанд бол бас шинжилх ухааны технологийн сангаас зарцуулсан юм юу байгаа юм. Санхүүжилт байгаа юм. За 93-аас 2021 оны хооронд нийтийн шинжилх ухааны технологийн санд бол 178 тэрбум төгрөг зарцуулсан. За энэ 178 тэрбум төгрөг зарцуулаад нийт 4244 одоо энэ судалгааг санхүүжүүлсэн ийм одоо үр дүн байгаа юм. За үүнээс бол ямар ч байсан нэг 51000 одоо 572 одоо үр дүн гарсан байна гэдэг нэг ийм судалгаа байгаа. За гэхдээ ямар ч байсан одоо бидний одоо өнөөдрийн нөхцөл байдал бол үндсэндээ нэг судалгаанд одоо зарцуулж байгаа зардлын хэмжээ 14.4 сая төгрөг л байгаа. Бар 15 сая төгрөг өрөхгүй гэсэн үг. Тэгэхээр үндсэндээ бол одоо бидний нэг сул тал бол жил бүхэн нэг юм энэ шинжлэх ухааны технологийн сандны 12-аас 13 тэрбум төгрөгний санхүүжилт ирдэг. За энийг бол ингээд тэгштгэж хуваарлаад
Тэгээд тодорхой одоо яг ингээд төсөлгөө хуваалцж байгаа учраас нэг одоо төсөл дээр 14-аас 15-аас 20 сая төгрөгийн ийм зардалтар одоо судалгаа хөгжүүлэлтийг хийж байгаа тохиолдолд бол үрдүн их багтаа байх нь ойлгомжтой. За гэлээ гэхдээ ямар ч байсан энэ шинжилх ухаанд одоо зарцуулсан мөнгө бол бас огт одоо ингээд ийм элсэн засгсан юм шиг бас хий одоо алга болоогүй. Эннээс бол тодорхой үрдүн гарсан гэдэг бас бид нар онцолж хэлэх ёстой. За ингээд хит хитэн ийм юу байгаа юм. Гол гол одоо ажлууд байгаа юм. За эндээс ерөнхийдөө та бидний юм нэг тийм тэр болгон мэдээд байгаа мөртлөө яг энэ шинжилх ухааны салбараас гарсан энэ судалгаа шинжилгээ энэ ололт энэ инновацууд ер нь улс орны одоо үйлдвэр аж ахуй салбарт нэвтэрч одоо ямар үр дүнгуудыг одоо хүржээсэн юм бэ гэдэг бас би нэг цөөхөн хэдэн 2-3 жишээгээр одоо харуулчихъя гэж бодож байгаа. Энэ нь бол хэм технологийн хүрээлэнгийн эрдэмтэн судлаач гэхэд олон улсын 23 дотоодын 255 патент 100 гаруй ашигтай завгөр зохиогч ирэх хамгаалж технологийн завгөр 440 тээзүү 25-ыг боловсруулж 150 гаруй одоо ажил үйлдвэрэд практикт нэвтрүүлсэн. За тус хүрээлэнгийн эрдэмтэд Монгол орны ашиг тургамл юу ашиг тургамлын судалгааны үр дүн Чингис Болор хараа ирэх тэрэлж Сэлэнг ундааны патент жорыг үйлдвэрлэлд нэвтрүүлж Афу компани тус бүтээгдэхүүнийг үйлдвэрсээр жилд 100-аас 10-аас 100 тэрбум төгрөгийн одоо борлуулалт өнөөдөр хийж байна гэдэг юм бодиттой үр дүн байна. Ер нь бол хими хүрээлэн байгуулагдчихж Афу компани бас төрсөн байлээ гэдэг бас бид бас онцлоод хэлчихье гэж бодож байгаа. Тэгэд энэ компани хөвчлөгдөд хөвчлөгснөөс хойш бол энэ манай химийн одоо хүрээлэнгээс бий болсон одоо энэ патент жоруудыг өнөөдөр хэрэгжилж байгаа ч гэсэн одоо энэ оюуны бүтээлүүд одоо оюуны одоо тодорхой төлбөрөөд энэ royalty болж төлдөг нэг юм одоо сул одоо тогтолцоонууд байна гэдэг бас би хэлээ гэж бодож байгаа юм. За үүний зэрэгцээ бас тус хүрээлэнгийн им судлалын судалгааны хүрээр хүрээлэнгийн ажлын үр дүн болох энэ Salomon, Ditamon, Netromon гэт одоо ингээд орт үдэнт гэмиг Mons компаниас үйлдвэрлэж хэрэглээнд нэвтрүүлж байгаа юм сайн жишээ байна. За шинжилх ухааны академи биологийн хүрээлэнгийн эрдэмтдийн баг одоо коронавирус SARS-CoV-2 вирусын геномын харьцангуй тогтвортой өндөр дархлаа үүсгэх чадвар бүхий H-нуургийг сонгон ашиглаж энэхүү вирусыг одоо эсрэг дархлааны молекул болох эрэг биетийг илрүүлэх ИДЭЗА гэдэг онцлогоор гаргаж авснараа бол саяны одоо ковидын цар тахтай үед бол бас нэлээд чухал үр дүн өгөрг одоо юм гүйцэтгсэн ийм сайн одоо судалгаа байлаа гэдэг бас бид нар хэлж болно инновац байлаа гэж. За хамгийн одоо бидний нэг нүүр тахалж байгаа гол одоо судалгаа судалгаанаас гарсан үр дүн бол энэ дархан 144 гэдэг энэ сорт байгаа. За энэ сортыг 1989 оноос хойш одоо шинжилх ухааны технологийн сангаас санхүүжүүлж энэ сортыг бий болгосон. За ингээд энэ сорт өнөөдөр Монголын одоо газар тариалан хөдөө аж ахуйд бий болсноро одоо яг нэгч гаагаас авж байгаа ургацын хэмжээ бол нэгдүгээрт нэмэгдсэн. За хоёрдугаарт бол Монгол орны одоо цагуурийн нөхцөлд энэ гантаа байдаг одоо бороо багтай байдаг богино хугацаанд нэг гаагаас одоо маш их олон одоо үр өгөөж өгж байгаа ийм сайн үр болсон байна. За ингээд энэ сортын үрээр бол өнөөдөр газар тариалангийн баг үндсэндээ 40 орчим хувийн одоо энэ үрийг ашиглаж байгаа учраас одоо жил бүхэн хичнээн гам болж өссөн ч гэсэн одоо ургац алддаггүй байх ийм давуу талуудыг бас үүсгэсэн байна гэж хэлж болно. За ингээд нэмэгдэл ургац энэ сортыг ашиглаж байгаа аж ахуй нэгжүүд нэмэгдэл ургацнаас жилд одоо 10 тэрбум. За сүүлийн 6 жил гэхэд одоо 61 тэрбум төгрөний цэвэр ашиг олсон гэсэн одоо ийм тооцоо бас байгаа. За энэ дээр одоо манай Чинбүрэн гишүүн маань Чинбүрэн эмч маань байгаа. За энэ дээр бол элэг шилжүүлэн суулгах одоо энэ судалгаа шинжилгээг бас мэдээлэл технологийн юуны технологийн сангаас бас санхүүжилж авсан. За ингээд өнөөдөр бол ингээд энэ элэг шилжүүлэн суулгахыг одоо Монголдо одоо бий болгож энэ технологийн Монголдо бий болгож одоо хэлийн цан зарцуулагдж байгаа олон зуун одоо тэр төгрөгийг одоо Монголдо авч үлдэх ийм технологиг хийсэн. Гэхмэчлэнгээр ингээд ийм сайн одоо жишээнүүд бас шинжилх ухаанд байгаа маа гэдэг бас би онцлж хэлье гэж бодож байна. За гэхдээ бас асуудлууд их байна. За асуудлууд их байгаа учраас бид нар цаашдаа ерөнхийдөө шинжилх ухааны салбарт нэг 8 чиглэлийн ийм одоо арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлье гэж одоо бид нар харж байгаа юм. За нэгдүгüүрт нь бол бид нар энэ эргэцүүн шинжилгээг одоо хийх зайлшгүй юм шаардлага байна. За эргэцүүн шинжилгээний хүрээнд бид нар шинжилх ухаан технологийн тухай хуулийн шинжилсэн найруулга, шинжилх ухааны паркийн эргэцүүн байдлын тухай анхдагч хуулийг тус тус батлуулахаар одоо үзэл баримтлалыг боловсруулад хууль зүйн дотоод хэргийн яамтаа одоо хамтран батлуулахаар ажиллаж байна.
За мөн Монгол улсын шинжилх ухааны технологиг тэргүүлэх чиглэл цөм технологиг тодорхойлох журмыг бид нар засгийн газараар батулсан. За энэ журмын хүрээнд шинжилх ухааны технологиг хөгжүүлэх тэргүүлэх чиглэл цөм технологийн жагсаалтыг засгийн газрын хуралдаанд одоо хилцүүлж батлуулахаар ер нь ажиллаж байгаа. За ингээд энэ тэргүүлэх чиглэл цөм технологийн жагсаалт одоо засгийн газараа батлах юм бол бид нар ер нь цаашдаа одоо энэ манай шинжилх ухааны технологи шинжилх ухааны хүрээлэнгүүд маань яг энэ улс оронд хэрэгтэй байгаа тэргүүлэх чиглэл цөм технологийн дагуу энэ судалгаа шинжилгээнүүдийг хийдэг одоо болох нэг ийм бодлогоор бид нар бас дэмжээ. Энэний хүрээнд бол сая засгийн газраас нөгөө нэг суур судалгааг одоо санхүүжүүлэх энэ журам батлагдаж гарсан. За энэ чиглэлээр ер нь цаашдаа одоо Монголын шинжилх ухаан шинжилх ухааны хүрээлэнгүүд яг улс орны өмнө тулгамдж байгаа асуудлуудаар судалгаа шинжилгээнүүд хийдэг инновац бүтээгнүүдэд гаргадаг нэг ийм хэлбэрээр ажиллахын зүйтэй юм байна гэж харж байгаа. Энэ хүрээнд одоо бид нар энэ эргэцүү шинжилгээнүүд хийх зайлшгүй шаардлага байна гэж харж байна. За хоёр дахь нь шинжилх ухааны технологийн салбарын хүний нөөцийн чадварыг бэхжүүлэх нийгмийн баталгаа хангах чиглэлээр бас хэд хэдэн томоохон бас шийдвэрийг гаргуулсан байгаа. За энэ дээр бол засгийн газрын 21 оны 299-р тогтоолоор шинжилх ухааны одоо академи харьяанд шинээр бас тарих судлал тарих сэтгэл судлалын хүрээлэн шинээр байгуулсан 5 эрдэмчдийн ажилтанг одоо шинээр улсын төсөвт оруулж батлуулсан. За ингээд мөн одоо 2018 оны хэдэг л нөгөө нэг хар засгийн газрын тогтоол гэдэг чинь тийм ээ. Тэр тогтоолоор бол нэлээд олон энэ юуны шинжилх ухааны хүрээлэнгүүдийг бол улсын төсвөө санхүүждэг байсныг болиулаад зарим нь одоо энэ ихтэй сургуулиудын харьяалалд очиулаад энээс болж бол одоо 4-5 ийм эрдэмчлэгийн хүрээлэнгүүд доголдох үйл ажиллагааны хувьд доголдох ийм эрсдлүүд байсан учраас өнгөрсөн одоо засгийн газар хуралдаанд орулж одоо энэ 5 одоо шинжилх ухааны хүрээлэнгүүд бол шинээр энэ төсвөө санхүүжүүлэх энэ хэрэгцээ орчнуудыг бас хийсэн гэдгийг хэлээ гэж бодож байна. За засгийн газрын 22 оны 107-р тогтоолоор албан хаагчдын цалингийн доод хэмжээг баталж нийт албан хаагчдад цалингийн 5-р шатлалаар цалинжих шийдвэрийг гаргаулсан. За ангиснэр эрдэмчлэгийн ажилтны тогтоол суурилтад ажиллах ур чадвар суурилсан цалин урамшууллын одоо систем механизмыг бид нар бүрдүүлнэ гэж харж байгаа. За ингээи оюуны бүтээлийн холбоолтыг цагсан таслан зогсоох, за эрдэмтэн судлаачдын нэр хүнд оюуны үнэлэмжийг өсгөхтэй холбоотойгоор судлаачдын ёс зүйн асуудалд онцгойлон анхаарч эрдэмчлэгийн бүтээлийг хэвлэн нийтүүлэх судлаачийн баримтлах ёс зүйн хэм хэмжээг зохицуулах эрдэмчлэгийн ажилтны ёс зүйн төрмийг бас шинжилэн боловсруулад байна. За гуравдугаарт нь шинжилх ухааны технологийн салбарт гүйцэтгэл үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцооны шинжилгээг эхлүүлэх ажлын хүрээнд судалгаа хөгжүүлэлтийн ажлын чанар үр дүн дээшлүүлэх, үр дэмжийг нэмэгдүүлэх, эрдэм шинжилгээ судалгааны ажлыг төрөлжүүлэхэд онцгойлон анхаарч салбар дундын салбар дамжсан судалгаа хөгжүүлэлтийг эрчимжүүлэх замаар судалгааны ажлын нийгэм эдийн засгт үзүүлэх нөлөө өгөөжийг сайжруулахаар ажиллаж байна. За мөн түүнчлэн хамтарсан санхүүжилттэй судалгааны төсөл хөтөлбөрийн зорилттой хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. За дөрөвт нь санхүүжилтийн тогтолцоог шинжлэх чиглэлээр 22 оны 11-р сарын 16-ны засгийн газрын хуралдаанд төрийн өмчт эрдэм шинжилгээний хүрээлэн төвийн судалгааны үндсэн чиглэлийг тодорхойлох санхүүжилт журмыг батлуулсан. За энэ нь судалгааны үндсэн чиглэлд гүйцэтгэл үр дүн суурилсан тогтмол санхүүжилт болох боломж бүрдүүлсэн байгаа. За шинжилх ухааны технологийн сангаас олгох сангийн хөрөнгийг зарцуулах түүнд хяналт тавих журмыг боловсруулж 12 сард багтан засгийн газрын хуралдаанд одоо хэлцүүлэхээр ажиллаж байна. За ингэснээр бол төсөл хөтөлбөрийн сонгон шатруулах зарчимд өөрчлөгдөн үр дүнд суурилсан өрсөлдөөн санхүүжилтийн тогтцоо шилжүүлэх, хамтарсан санхүүжилт, гарааны санхүүгийн дэмжлэг, чадварлаг хүний нөөцийг дэмжих хөрөнгөжлох нөхцөлийг одоо бүрдүүлэхээр ажиллаж байна. За тавд нь гарааны компани инновацийг хөгжүүлэх чиглэлээр үндэсний инновацийн үр ашигтай тогтолцоог бүрдүүлэх, инновацийн бүтээгдэхүүн үйлчлэгийг хөгжүүлэх, эдийн засгийн эргэлтэнд оруулах зорилгоор технологи дамжуулах төв болон хамтын оффист гишүүнчлэгээр бүртгүүлсэн гарааны компани програм хангамжийн үйлдвэрлэлд хөгжүүлэлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжид татрын өнгөлт гарааны санхүүгийн дэмжлэг үзүүлэхэд чиглэсэн бодлого шийдвэр бүхий эргэцүүлэн зохицуултыг бүрдэнэ. За энэ хүрээнд 22 онд технологи дамжуулах төв болон хамтын оффист гишүүнээр бүртгүүлсэн гарааны компани болон програм хангамжийн үйлдвэрлэл хөгжүүлэлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжид татварын дэмжлэг үзүүлэх журмыг боловсруулж холбогдох төрийн захиргааны төв байгуулга, мэрэгжлийн байгууллага, иргэн аж ахуйн нэгж болон гарааны бизнес эрхлэгчдээс одоо санал авж байна. За 6-ад нь хамтын ажиллагааг хөргөжүүлэх түгээн дэлгэрүүлэх чиглэлээр засгийн газрын 21 оны 377-р тогтоолоор аймгийн боловсролын газрыг боловсрол шинжилх ухааны газар болгон өөрчлөн байгуулсан.
За 299-р тогтоолоор шинжлэх ухааны технологийн үндэсний зөвлөлийг хууль тогтоомжинд заасан чиглэлээр хэрэгжүүлэх боломжийг бүрдүүлж ажлын албартай болгож өргөжүүлсэн. За ингээ 21 аймаг нийслэл шинжлэх ухааны технологийн салбар зөвлөлийг байгуулсан. За энэ нь орон нутгийн шинжлэх ухааны технологийг хөгжүүлэх суурь бүтцийг бүрдүүлсэн бүх төвшөнд хамтын ажиллагааг өргөжүүлэх чухал алхам болж байна гэж үзэж байна. За үүнтэй холбоотойгоор шинжлэх ухааны технологи инновацийг бүсийн үндэсний бүсийн орон нутгийн төвшөнд хөгжүүлэх түгээн дэлгэрүүлэх сурчлах зорилгоор орон нутгад шинжлэх ухааны технологи нутгшуулын аяныг өмнө говь, орхон, Хөвсгөл, Дархан, Уул аймагт амжилттай зохион байгуулсан. За уг арга хэмжээ 23 аймагт үлдсэн аймагуудад зохион байгуулахаар төлөвлөж байна. За 7-д нь цахим нээлттэй шинжлэх ухааны хөгжүүлэх чиглэлээр цахим нээлттэй шинжлэх ухааныг хөгжүүлэх чиглэлсэн шинжлэх ухааны технологийн Мори мэдээллийн нэгдсэн платформыг хөгжүүлэх ажлыг эхлүүлсэн. За түүнчлэн боловсрол шинжлэх ухааны яамнаас нээлттэй шинжлэх ухааны хүрээнд Springer Nature нэвлийн газар, EBSCO Research for Life зэрэг байгууллагуудаа гэрээ байгуулан мэдээллийн үйлчилгээг үзүүлж байна. Ингэснээр төрийн өмчийн ихтэй сургуулиуд болон шинжлэх ухааны судлаачдад тус мэдээллийн санд бүртгэлтэй эрдэмжилгээний өгүүлбэрттэй үнэгүй танилцах боломжийг олгож байгаас гадна өгүүлэл хэрхэн нийтлүүлэх, хэвлүүлэх сэтгүүлээ зөв сонгох судлаач ёс зүйн чиглэлээр тогтмол сургуулиудыг зохион байгуулж байна. За 8-д нэцт нь энэ салбарын дэд үтцийг хөгжүүлэх чиглэлээр шинжлэх ухааны технологийн инновацийн дэд үтц хөрөнгө оруулалтын хувьд 2019 оноос эхлүүлсэн шинжлэх ухааны хүрээлэнгүүдийн нэгдсэн зохицуулах бүрийн барилгын санхүүжилт болох 18 тэрбум төгрөгийг 22 онд санхүүжүүлсэн. Ингэснээр нэг 42 тэрбум төгрөгийн санхүүжилт болгодож барилгын ажил тасралтгүй одоо үргэлжлэх нөхцөлийг бүрдүүлж байна. За ийм шинжлэх ухааны нөгөө нэгдсэн хүрээлэн одоо кластерын төв баригдаж байгаа. За энийг ингээд энэ зураг дээр манай гишүүд харж байгаа болов уу гэж бодож байна. За ингээд шинжлэх ухааны хүрээлэнгүүдийн нэгдсэн зохицуулбар ашиглалтанд орсноор олон улсын стандартад нийцсэн ээлттэй салбар дундын нэгдсэн төрөлцсөн лабораториудаас гадна шинжлэх ухааны академийн харьяа хүрээлэнгүүд, бусад ихтэй сургууль, эрдэм шинжилгээний байгууллагууд 3300 орчим эрдэмтэн судлаач, албан хаагчдад ажиллах хүчин чадал бүхий шинжлэх ухаан, инновац, технологи, танин мэдхүйн зохицуулбар бүрэн одоо хүчин чадлаараа одоо ажиллах боломж бүрдэнэ. За энэ шинжлэх ухааны цогцлогын одоо цогцлбарыг бол 19 онд Монгол Улсын одоо ерөнхийлөгч, Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх, за тэр үеийн манай боловсрол соёлын шинжлэх ухааны сайд Баатар Үлэг нарын санаачлагаар одоо Монголын эрдэмтдийн анхдугаар их хурлын хурлаанаа зохион байгуулж одоо хандлага өөрчлөе гэдэг энэ их хурлыг зохион байгуулж энэ их хурлаас одоо манай эрдэмтдээс гаргасан саналаар одоо ингээд энэ Монгол Улсын засгийн газар дэмжиж энэ ажлыг бас эхлүүлсэн. За хэр хон гэхэд бид нар энэ ажлынхаа баг үндсэндээ нэг 60-аас 2-оос том энэ спорт цогцлбарын барилга шинжлэх ухаан технологийн энэ музейн барилгаас бусад энэ 5 барилгын одоо гүйцэтгэлийг бид нэг 60-70% өргөжчих болов гэсэн ийм бодолтойгоор бас ажиллаж байгаа гэдэг бас хэдгийг үсэж байна. За 23 он шинжлэх ухааны хүрээлэнгийн нэгдсэн зохицуулбарыг ашиглалтанд оруулах. За ингээд шинжлэх ухааны паркийн эргэцүү орчныг бүрдүүлэх замаар шинжлэх ухааны паркийг төрөлжүүлэн хөгжүүлэх, ялангуяа хөдөө аж ахуйн их сургуулийг төшөглөж хөдөө аж ахуйн паркийг судалгаа, сургалт судалгаа үйлдвэрлэлийн нэгдмэл хэлбэрээр одоо байгуулахыг энэ ажлыг одоо эхлүүлнэ гэж төлөвлөж байна. За үүний зэрэгцээ 21 онд Монгол Улсад үйл ажиллагаа явуулж буй төрийн болон хувийн хвшлийн лабораторийн тоолгыг анхудаа зохион байгуулсан. За тоолго төсвийн бос их үүсвэртэй төрийн болон төрийн бос өмчийн их сургууль, эрдэмчилгээний байгууллага болон яам агентлагийн харьяа хүрээлэн нийт 331 лабораторийг хамрааснаас 164 лаборатори нь итгэмжлэгдсэн байдалтай байгаа. За үүнээс 24 нь одоо их сургуулийн хүрээлэнгийн харьяа лаборатори байна. За лабораторийн улсын тоолгын үр дүнд үндэслэн салбар дундын нээлттэй лабораторийг хөгжүүлэх журмыг батлуулан салбар дундын нээлттэй лабораторийг ажилуулах эрхцүүн орчныг бүрдүүлж одоо ажиллаж байна. За ингээд цаашдаа бид нар Монгол Улсын шинжлэх ухааны инновацийг хөгжүүлэх чиглэлөөр бид нар нэг ийм 8 чиглэлээр одоо дунд болон урт хугацаанд одоо арга хэмжээ авч чадах юм бол манай шинжлэх ухаан инновацийн энэ одоо эдийн засгийн хөгжил болон улс орны одоо өмнө тулгамж байгаа асуудалд бол тодорхой хувь нэмэр оруулах ийм хорвоолох үеийн салбарууд хөгжих дэвших юм бүрэн одоо бодиттой хөрс өрөөд нь бүрдсэн байна гэдгийг бас онцолж хэлээ гэж бодож байна. За ингээд презентац дээр илүү дэлгэрэнгүй мэдээллүүд, за тарагц материалууд дээр илүү дэлгэрэнгүй одоо статистик мэдээллүүд байгаа учраас гишүүдийнхээ одоо асуулт байвал асуултанд хариулж тодруулгыг ёо гэж бодож байна. За та бүдэд анхаарал тавьсанд баярлалаа.